7 дугаар сараас Чехэд хэрэгжиж эхлэх зарим дүрм журам үйл ажиллагаа болон 7 дугаар сард Праг болон Чехийн зарим хотуудад үнэгүй үзэж болох үзүүрүүдийн талаар мэдээллийг танилцуулъя. 7 дугаар сарын 1-ээс эхлэн 45 ба түүнээс дээш насны ВЗП-гийн даатгалтай эмэгтэйчүүд хөхний хавдраас урьдчилан сэргийлэх шинжилгээ буюу маммограмыг өрхийн эмч эсвэл эмэгтэйчүүдийн эмчээс бичиг авалгүйгээр шууд хийлгэх боломжтой боллоо. Энэхүү шинжилгээнд 45 хүрсэн эмэгтэйчүүд 2 жил тутамд 1 удаа орж байхыг зөвлөдөг. Нохоо тэжээгчид болон үржүүлэгчид 7 дугаар сарын 1-ээс эхлэн нохоогоо центральны эвиденц псу буюу нохоо бүртгэлийн төвд заавал бүртгүүлдэг болж байна. Мал эмнэлгүүд бүртгэлийг хамгийн ойр болох галзуу өвчний эсрэг вакцинжуулалтаас өмнө хийх ёстой бол үржүүлгийн газрууд нохоог шинэ эзэнд нь хүлээлгэн өгөхөөс өмнө бүртгэлжүүлсэн байх ёстой. Энэхүү журмыг зөрчсөн тохиолдолд 300 мянга хүртэлх короны торгуул ногдно. Мөн 7 дугаар сарын 1-ээс эхлэн өрхийн эмчийн жороор олгодог эм бэлтгэмлийн жагсаалтад нэмэлтээр 1200 гаруй нэр төрлийн эм бэлтгэл орж байна. Үүнд урд нь заавал тусгай мэрэгжлийн эмчийн бичгээр олгогддог байсан эмүүд буюу тухайлбал астм, чихрийн шижин, депресс, эпилепси, анхаарал дутмагших, хит хөдөлгөөнтэй эмгэг буюу ADHD, зүрхний эмгэг, яс сэргэжилт гэх мэт өвчин дуудаг эмүүд багтжээ. 7 дугаар сард Праг болон Чехийн бусад нутгаар хуваарийн дагуу 3-7 хоногоор халуун ус тасарна. Тиймээс та бүхэн гэртээ хизээ халуун ус тасрахыг мэдхийг хүсвэл танай байрыг усаар хангагч компани вебсайт эсвэл харьяалагдах хорооныхоо вебсайт Facebook хуудсыг шалгаарай. ОСВЧ буюу хуваарай бизнес хөдөлмөр эрхлэгчдийн нийгмийн даатгалын төлбөр буурлаа. Энэ оны 1-р сараас эхлэн хуваарай эрхэлж буй хөдөлмөр нь Плавны чинност буюу орлогын үндсэн их үүсвэр нь болдог иргэдийн хувьд нийгмийн даатгал болон эрүүл мэндийн даатгал сар бүр заавал төлөх хамгийн бага мөнгөн дүн нь дундаж цалингийн 40%-аар тооцогддог болсон билээ. Тэгвэл энэ хууль 7 дугаар сараас эхлэн хэрэгжихээ болсон байна. Тодорхойлбол эдгээр иргэд дундаж цалингийн 40%-аар бус өнгөрсөн жилийнхтэй адилаар буюу дундаж цалингийн 35%-аар тооцож төлдөг болжээ. Өөрөөр хэлбэл сар бүр хамгийн багадаа 5720 короныг нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал төлдөг байсан нь 5005 крон болж буурсан байна. Харин 2026 оны 1-ээс 6 дугаар сард хийсэн илүү төлөлтөө буцааж авах эсвэл дараа сарын төлбөрөөсөө хасуулж болох юм байна. Праг хотод олон тооны зам засварын ажил 7 дугаар сараас эхлэх бөгөөд зарим нь 130 хүртэл хоногоор үргэлжилнэ. Прагийн томоохон автозамууд болон метро, трамвай зэрэг нийтийн тээврийн замуудыг хэсэгчлэн засах тул урт болон богино хугацаагаар хаах юм байна. Тиймээс дараах автозамаар зорчих бол замын хөдөлгөөн эрс удаашрах эрсдэлтэйг тооцоолж замд гараарай. Үүнд Вацлав Хавел олон улсын нисэх буудлын руу явах хугацаа засварын улмаас ойролцоогоор 30 минутаар нэмэгдэнэ. Ялангуяа хувийн тэрэг болон дуудлагын таксигаар явах тохиолдолд төвчрөх магадлал өндөртэй тул нислэгээсээ хоцрохгүй тулд нийтийн тээврээр зорчихыг зөвлөжээ. Магистрала буюу Праг хотын төвийн гол замын засвар 7 дугаар сараас эхлээд 126 хоног үргэлжилнэ. Энэ үеэр тус замын урсгал тус бүрт зөвхөн 2 игнэгээр зорчих боломжтой. Харин Кибельска гудамжинд 7 дугаар сарын 2-оос 8 дугаар сарын 15 хүртэл зөвхөн 1 игнэгээр зорчно. Чехийн төмөр замын зорчигч тээврийн үндэсний компани České dráhyгийн зуны тасалбар худалдаанд гарлаа. Энэхүү тасалбарыг худалдан авснаар та тасалбарын хүчинтэй хугацаанд Чех дотроо České dráhyгийн галт тэргээр хязгааргүй аялах боломжтой. Зуны тасалбар нь 7 ба 14 хоногийн гэсэн 2 төрлөөр худалдаагдагдж байна. 7 хоногийн тасалбарын үндсэн үн 1390 крон бол 14 хоногийнх нь 1990 кроны үнэтэй. Тасалбарыг 7 дугаар сарын 1-ээс 8 дугаар сарын 30-ны хооронд CDC вебсайтаар болон Movie Flag аппликейшнээр авах боломжтой. 7 дугаар сард Праг ба Чехийн бусад хотод үнэгүй үзэж болох зарим үзүүрийн талаар мэдээллийг хүргэе. Захарада Стракови Академие буюу Страки Академийн цэцэрлэг түрээлэн бямб гараг бүр олон нийтэд нээлттэй. Страки Академи хэмээх нео барок маягийн ордонд өдгөө Чехийн засгийн газар байрладаг. Харин цэцэрлэг түрээлэн нь жил бүрийн 4-өөс 10 дугаар сарыг дуустал бямб гараг бүр 10-аас 18 цагийн хооронд олон нийтэд нээлттэй. Энэ жил тус цэцэрлэг түрээлэнд Цэста Републики буюу бүгд найрамдах улсын замнал хэмээх үзэсгэлэн тавигджээ.
Чехийн парламентын дээд танхим буюу Сенатын байрладаг Валденштейн ордны доторх зарим хэсгийг бямб гараг бүр 9-өөс 15 цаг 30 минутын хооронд үн төлбөргүй үзэх боломжтой. Харин тус ордны цэцэрлэг түрээлэнд ажлын өдрүүдэд өглөө 7-оос орой 7 цагийн хооронд, амралтын өдрүүдэд өглөө 9-өөс орой 7 цагийн хооронд үн төлбөргүй орох боломжтой. Валденштейн ордон болон түүний цэцэрлэг түрээлэнд зөвхөн 7 дугаар сар гэлтгүй жил бүрийн 4-өөс 10 дугаар сарын хооронд дээрх хуваарийн дагуу нэвтрэх боломжтой. Чехийн ихэнх том хотуудад зуны улиралд үнэгүй кино гаргадаг задгаа театрууд ажилладаг. Хэрв та өөрийн амьдарч буй хотод ийм театр байдаг эсэх ямар хөтөлбөртэй байгааг нь мэдхийг хүсвэл Letniaky цэг CZ сайт руу ороод үзээрэй. Эндээс зуны задгаа кино театрын хуваарийг аймаг төс бүрээр нь харах боломжтой. Хэрв энэ сайтаас та хайсан хотоо олж чадахгүй бол интернетээс Letniaky гэд араас нь хотынхоо нэрийг бичээд хайхтал хангалттай. Харин Прагт кино үзэх задгаа театр хайж байвал кино бус цэг CZ сайт руу мөн орж үзхийг зөвлөе. 21 дахь удаагийн Bohemia Jazz Fest Jazz хөгжмийн наадам 7 дугаар сард Чехийн хэд хэдэн байршилд болно. Тодорхойлбол 7 дугаар сарын 14-нд Праг хотод Pražský храдын Královská záhrada, 15-нд Pilsen хотод Josef Kayatan Týli нэрэмжит театрт, 7 дугаар сарын 17-нд Prahatice хотын Великий Namnesty, 18-нд Hlboká nad Vltavou хотын Namnesty Československé armádid, 7 дугаар сарын 20-21-нд Brno хотын Moravské Namnestyд тус болно. Дэлгэрэнгүй мэдээллийг Bohemia Jazz Fest цэг CZ сайтаас аваарай. Театрын урлагийн хамгийн анхны хэлбэр болох Гудамжны театрын Zadviershmy буюу хаалганы арт фестивал 7 дугаар сарын 14-өөс 19-ний өдрүүдэд Прагийн Vystavichte болон Mariinsky Namnestyд болно. Дэлгэрэнгүй мэдээллийг Zadviershmy цэг CZ сайтаас авах боломжтой. 21 дахь удаагийн Прагийн ардын урлагийн өдрүүд 7 дугаар сарын 17-наас 18-ны хооронд үргэлжлэнэ. Энэ үеэр Прагийн төвөр буюу Ovocny Trh, Namnesty Republiky, Staromniersky Namnesty зэрэг байршлуудад зөвхөн Чех төдийгүй Европ, Аз, Африкийн олон орны ардын дуу, бүжиг, хөгжмийн тоглолтууд болно. Дэлгэрэнгүй мэдээллийг Prague Folklore Days Facebook хуудасаас авах боломжтой. Pražský храдын урд цэцэрлэг түрээлэнд жил бүрийн 100 үлээвэр найрал хөгжмийн тоглолт зохион байгуулагддаг. Энэхүү уламжлал нь 1843 оноос хойш тогтжээ. Энэ жилийн концерт нь 7 дугаар сарын 25-ны үдээс өмнө 10 цаг 30 минутаас 12 цагийн хооронд үргэлжлэнэ.